тогтоолын төслийн ерөнхий агуулмж юмыг бол дэмжмээр байгаамаа. Энэ урд өмнө нь ард түмний хөрөнгөөр янз бүрийн арга хэлбэрээр барьдсан төмөр замаа эдийн засгийн өрөөгөөжийн дээшлүүлэх гэвэл хэл холболт давалтынхаа асуудлыг бид шийдэх ёстой. Тэгэхгүй мухар төмөр зам 1.4 тэрбум доллараар барьчихад ингээ хэвтүүлээд байдаг юм гэж таарахгүй. Тэгээ одоо тэр үед анх юм хийхдээ яхаараа тээзүү зураг төсөв бүх юм нь эцлэгдээгүй юм хийцээ. Айл болохоор энэ саяын нүүрстэй холбоотой түүнийг тойрсон хулгай булхайтай холбоотой юмнуудыг их хурлд ямарваа нэгэн шийдлээр хүлэн зөвшөөрч гэдэг юм өөгшүүл таарахгүй. Тэр ямар шалгуураараа гүйцэтгэгч шалгардаг ёстой юм? Ямар байдлаар энэ үнийгэн бүтээн байгуулдаг мөнгөө гаргах ёстой юм? Тэр шийдлийн зааж өгөх ёстой. Тийм учраас нүүрсний тоо яриад тийм гүйцэтгчээр хийлгий гэж яриад тэгэл хин нэгэн давуу байдал олгосон шийдвэр эндээс гаргах гэж оролдоод итэр бол дими. Тэр явдаг дараа юммор. Нүүрсэн зар биржийн хөвнөр орж ирсэн орлогоосон төмөр замынхаа холболтын бүтээн байгуул руу зарцуул ийм ил чиглэл өгөх ёстой. Тэр гүйцэтгэгч компаниг энэ худалдаа авалтынхаа үйл ажиллагаатай уялдуулж шалгаруулдаг зарчмаараа хийсэн дээр баха. Энэ улсуудын хийсэн хулгай булхайг өөгшүүлж байгаа юм шиг ижилчгэд адилтгаж үзэх боломжийг бий болгож байгаа юм шиг шийдэл их хурл гаргаж таарахгүй. Тийм учраас энэ улс үндэстний аюулгүй байдлаа холбоотой энэ заяагдмал баялагийг хэрэгтэй газар нь үнцэнтэй хөргөж өгөхд бас тээвэр логистикийн өөр өртгийг бууруулахтай холбоотой энэ төмөр замын бүтээн байгуулалт холболтын асуудлыг бол маш шуурхай хийх ёстой. Энэ үнийн бол үзэл баримтлалын хувьд бол дэмжиж гээд явдаг арга хэлбэрийн зөв хийх ёстой гэж. Дараа нь хүмүүсийн хөрөнгөөр баахан юм хийлгээд яваа улсаа. Тэр төмөр замын наад 55 оныхоо хилцээр гэрээ юмд их тодорхой орвуулмаар байна. Одоо энэ хангийнхаа асуудлыг тэр гэрээ хэлцэлдээ тодтогдоо нэмэлт хийгээд холболтынхаа цэгийг тодорхой болгоод явмаар байна. Бичгтэр бас төмөр замын холболт хийгээл зүүн чиглэлийн босоо төмөр замын тухай ярьцгаагаад байгаа. Одоо тэр хөрөнгө оруулалтынх нь ажил эхлэхээс өмнө наад ерөнхий гэрээ хэлцэлд нь оруулдаг юм оруулаад холболтын цэг мэгэн тохироод тэгээд энэ улсуудын хөрөнгийг татаж оруулмаар байна шүү дээ. Хүмүүсийн хөрөнгийг төрүүлж оруулчихад холболтынх нь цэг юмнуудыг шийдээгүй тэгээд үхмэл хөрөнгө хэлбэртэй байлгаад байдаг. Эсвэл бол дунд нь нэг дамжин ачдаг цэг бий болгож үүсгээд байгаа явдал чинь ерөөсөө биднүүсийн бодлогын их том алдаа болж хувраад байна. Баруун талд бас тийм босоо замын тухай яриад байгаа. Гэхдээ энэ олон замуудыг бас бодож хийх ёстой шүү. Нүүрсний хэрэглээ хичнээн жил ямар хэмжээний юм байгаад байгаа юм. Тэр үнийг биднүүс мөнгөний хангах юм уу, гүй юм уу? Энэ итэр юмнуудаа нэлээд зөв тооцож байж энэ олон урагшаа холболтын цэгүүдийг бас нэг их хурлын төвшөнд ярьж тов тодорхой юмнуудын бий болгож өхөн дээр бахаа гэсэн ийм л бодолтой байна. Миний хувьд бол тийм учраас тогтоол гаргахдаа яха хариулт байгаа ма. За. Үг хэллээ. За.